Өдөр тутмын бурхны үг. Эцсийн өдрүүдийн ажлын одоогийн үе шатанд бурхан өрдийхтэйгэн адилаар хүндэд цаашид зөвхөн нэгүүлсэл ерөөл хайрлахгүй. Мөн хүнийг урагш явуулахын тулд аргадах ч үгүй. Ажлын энэ үе шатанд өөрийн туулсан бурхны ажлын бүх талаас хүн юу харсан бэ? Хүн бурхны хайр, бурхны шүүлт, гэсгээлтийг харсан. Энэ хугацаанд бурхан хүнд аажмаар өөрийнхөө санаа зорилгыг мэдүүлэхийн тулд өөрийнхөө хилдэг үг болон хүнд өгдөг үннийг мэдүүлэхийн тулд хүнийг хангаж, дэмжиж, гэгээрүүлж, залж чиглүүлдэг. Хүнийг сул дорой байх үед, сэтгэлээр унсан байх үед, хаашаа ч явах аргагүй байх үед бурхан хүнд зөвлөж, хүнийг тайтгаруулж, зоригжуулахын тулд өөрийн үгийг ашигладаг. Ингэснээр биеийн хэмжээ багатай хүн аажмаар хүч чадалтай болж, эерэгээр өндийн босож, бурхантай хамтран ажиллахад бэлэн болдог. Гэхдээ хүн бурханд дуулгавар үгээ хандаж, түүнийг эсэргүүцэх үед, эсвэл завхарлаа илчлэх үед бурхан ямарч өршөөл үзүүлэлгүйгээр хүнийг цээрлүүлж, сахилгажуулна. Гэхдээ бурхан хүний тэнэглэл, мэдлэггүй, сул дорой, төлөвшөөгүй байдалд хүлээцтэй, төвчээртэй хандна. Ийм маягаар хүний төлөө бурхны хийдэг бүх ажлаар дамжуулан хүн аажмаар төлөвшөж, өсөж, бурхны санаа зорилгыг мэдж, тодорхой нэг үннийг ойлгож, ямар зүйл эерэг, ямар нь сөрөг болохыг мэдж, ёрын муу, харанхуй гэж юу болохыг мэдж авдаг. Бурхан хүнийг үргэлж цээрлүүлж, сахилгажуулах ганцхан хандлага баримталдаггүй. Гэхдээ бас үргэлж хүлээцтэй, төвчээртэй ханддаггүй. Харин үүний оронд тэр өөр өөр үе шатныхан дагуу, өөр өөр биеийн хэмжээ болон хэв чанарынхан дагуу хүн нэг бүрийг өөр өөр арга замаар хангадаг. Тэр хүний төлөө олон зүйл хийж, асар их төлөөс төлдөг. Хүн эдгээр зүйлийг, эсвэл энхүү төлөөсийг огт ухамсарладаггүй ч, бурхны хийдэг бүхэн үнэндээ хүн нэг бүр дээр үнэхээр хийгддэг. Бурхны хайр бодтой. Бурхны нэгүслээр дамжуулан хүн гайхамшигаас ахин дахин зайлс хийдэг. Тэр бүх хугацаанд бурхан хүний сул дорой байдалд ахин дахин хүлээцтэй ханддаг. Бурхны шүүлт, гэсгээлт нь хүмүүст хүн төрлөختний завхрал болон сатанлаг мөн чанарыг аажмаар мэдж авах боломж олгодог. Бурхны хангадаг зүйлс хүнийг гэгээрүүлэх түүний гэгээрэл өдөр дэмжин бүгд үнний мөн чанарыг улам бүр ойлгож, хүмүүст юу хэрэгтэй, тэд ямар замаар явах ёстой, тэд юуны төлөө амьдардаг, амьдралынх нь утга учир, үн цэн болон урдах замаараа хэрхэн алхах зэргийг улам бүр ойлгох боломжийг хүмүүст олгодог. Бурхны хийдэг энэ бүх зүйл түүний анхдагч нэгэн зорилгоос салышгүй юм. Тэгвэл энэ зорилго нь юу вэ? Бурхан хүн дээр ажиллаа хэрэгжүүлэхдээ яагаад эдгээр арга барилыг ашигладаг вэ? Тэр ямар үр дүнд хүрэхийг хүсдэг вэ? Өөрөөр хэлбэл тэр хүнээс юу харахыг хүсдэг вэ? Мөн тэднээс юу авахыг хүсдэг вэ?
Бурхан хүний зүрх сэтгэлийг сэргээж болно гэдгийг харахыг хүсдэг. Хүн дээр ажиллахдаа түүний ашигладаг эдгээр арга барил нь хүний зүрх сэтгэлийг сэрээж, хүний сүнсийг сэрээж, хаанаас ирснийг нь хэнт эднийг чиглүүлж, дэмжиж, хангаж байдгийг, мөн хэнт эдэнд өдий хүртэл амьдрах боломж олгосныг хүнд ойлгуулах гэсэн байнгын хүчин чармайлт билээ. Тэдгээр нь бүтээгч хэн болохыг, тэд хэнд шүтэн мөргөх ёстойг, ямар замаар алхах ёстойг болон ямар замаар бурхны өмнө очих ёстойг хүнд ойлгуулах арга зам юм. Тэдгээр нь хүнд бурхны зүрх сэтгэлийг мэдүүлж, бурхны зүрх сэтгэлийг ойлгуулж, хүнийг аврах, түүний ажлын ардах асар их халамж, санаа бодлыг ухааруулахын тулд хүний зүрх сэтгэлийг аажмаар сэргээх арга зам юм. Зүрх сэтгэл нь сэргэх үед хүн доройтсон, завхарсан зан чанартайгаар амьдрахыг хүсхээ болж, харин оронд нь бурхныг сэтгэл хангалуун байлгахын төлөө үннийг эрэлхийлхийг хүсдэг. Хүний зүрх сэтгэл сэргэжсэн байх үед хүн сатанаас бүрмөсөн салж чаддаг. Тэрээр сатаанд хорлогдохоо больж, түүнд хянуулж, хууртагдхаа больдог. Харин ч хүн бурхны зүрх сэтгэлийг хангалуун байлгахын тулд бурхны ажилд болон түүний үгэнд итгэх санаачлагтайгаар хамтран ажиллаж, улмаар бурхнаас эмээж, муугаас зайлдаг. Энэ бол бурхны ажлын анхдагч зорилго юм.